За та бүхэн энэ өдөр мэндийг хаа эртэлүүлэг үйлчлэг бол өрсөлдөгийг бол аймаг засаг дарга харамжаар ажлын хэсэг болон төлөвлөгөө боловсруулан эрчимжүүлэх мөн төлөвлөгөө сая бас нэмэлтээр боловсруулан ажиллаж байна. А энэ өрөөнд бол нийгмийн эрүүл мэндийн төвөөс эрүүл мэндийн байгууллагуудад чиглэлөгч бүх эрүүл мэндийн байгууллагууд бол мэдээлэл сургалт сурчлагаа хүргэж мөн эрүүл мэндийн байгууллагууд анхны эрүүл мэндийн байгууллагууд товлолт насаараа илрүүлгийнхаа тавлалт насныхаа тоо хоримтой гаргаад мөн тэр судалгаагаа гаргаад судалгааныхаа үр дүнд бол мөн нэгдсэн эмнэлэгтэйгээ хамтраад анхаачныхаа байгууллагад бас бол нөгөө эрчлэлрүүлэх дорох тавлалт насны хүмүүсийг нэрсээр нь дуудаж бүр нарийн судалгаа гаргаад наривчлан утасны шахсаалт гэрээ хаяг өөтэ шинчилсэн судалгаа гаргаад тэр судалгааныхаа үрэнд бол нэрсээр нь дуудаж эрчлэлрүүлгийнхаа төв рүү явуулж байгаа. 0-17 насны хүүхдийн үйлчлэгээ бол анхаачныхаа байгууллагад хийж байгаа. Одоогоор бол 40 орчим хөвтө явж байгаа. 0-17 насны хүүхдийн үйлчлэг манай аймгийн хувьд бол нөгөө дурангийн шинжилгээ маань арай сүүлд одоо эхэлж байгаа болохоор 18-аас дээш 31-аас дээш насны үзлэг маань одоо бол итгэвчээр 7 хоногоос бас итгэвчүүлэхээр төлөвлөгөө боловсруулан ажиллаж байгаа. За 2022 оны 8 сарын одоо нэмэгдлээс хойш манах одоо эмч бол бүх судалгуудаас гар дээр сая 900 мянга төгрөг. За энэ эмчнэрийн дундаж за судалгч нар болохоор бүх судалгуудаас сая 600 мянга төгрөг гар дээр авчихна. За туслах ажилчид боёо үйлчлэгч нар бол одоо 850-60 мянган төгрөгийг бол гар дээр авч байгаа. Бүх суутгал хасагдаад гар дээр авч байгаа цалин юм байна. За бид нар бас энэ аймгийнхаа хэмжээнд бол хүний нөөцийн дутагдал ихтэй. За Багахан аймаг байгаа. За тэгтээ бол одоо бид нар гаднаас хүний нөөцийг бол одоо авцрах бүх бодлогын асуудлуудыг хэрэгжүүлж байна. За эмнэлэг одоо 2021 онд ашиглалтанд орсноос хойш бид нэр хуучин эмнэлгийн байранд бол гаднаас ирсэн эмчнэрээ байрлуулж байна. За эмчнэртээ бас аймаг орон нутгатайгаа хамтраад байрны төрөөсөн мөнгийг олгох ажлуудыг бас хийж байна. За энэ 8 сараас эхлээд 10 ажилтны одоо байрны урчлагыг бол олгохоор бол хичнээн одоо метр кубийн хүчил төрөж байна. За одоо 2022 оны бас нэг том бүтээн байгуулалтын нэг бол одоо хүчилтөрөгчийн бэсрэг үйлдвэртэй болж байна манай аймаг. За тэгээд энэ үйлдвэр маань бол одоо байгуулагдсанараа бол бид нэр эмнэлгээ болон аймгийн сумдууд мөн одоо зэрэгэлдээ байгаа аймгийн сумдуудыг бол хүчилтөрөгчөөр хангах боломжтой болж байна гэсэн үг. Дээр нь бид нэр Улаанбаатар хот руу хүчилтөрөгчийг бол одоо зөөж тээвэрлдэг. За 2021 онд бид нэр 5200 боллоо нэг зөөж тээвэрлсэн байна. За үүнд бол бид нэг 62 сая төгрөг тээвэртэйгээ 70 80 сая төгрөг бид нар зарцуулсан байна. Тэгэхээр энэ бүх одоо санхүүгийн зарцуулсан үйл ажиллагаанууд маань болоод хэмнэж ирнэ гэж бид нар харж байгаа. За аюулгүй ажиллагааны хүрээнд бол бид нар хоёр давхраас дээш бас хүчилтөрөгчийн болоныг л гарах хэсгүү байдаг. За тэгэхээр яг одоо бод төдлөр бид нар бол 5 давхртаа хүртэл одоо хаалганд официанд хүчилтөрөгчийг бол одоо хэрэгжилж байна. За тэгэхээр энэ хүчилтөрөгч үйлдвэр орж ирснээр бид тэр хааны системийг нэвтрүүлж хүчилтөрөгчийг болооноор биш одоо системээр одоо зис олоогоор одоо авах боломжтой болж байна гэсэн. Хүчилтөрөгчийн төсөглийг бид тэр бас энэ эмнэлгийнхаа АБ блоктоо байрлуулж байгаа. Тэгэхээр эрчимт мислийн цэсгүүд мөн сэрэг цэсгүүдтэй нийлээд 45 төгсгөлийг бол одоо байрлуулна гэсэн зорилго тавьчаад байна. Ер нь бол цааш та бол 80-д төгсгөлтэй бас байх хэвээр боломжтой хүчин чадал. За манай энэ үйлдвэр болохоор хүчилтөрөгчийн бэсрэг үйлдвэр гэдэг та тийм. Энэ нь болохоор 20 м куб хий шахах хүчин чадалтай ийм үйлдвэр байгаа. Энэ маань болохоор өөрөө ганц хүчилтөрөгч биш, хүчилтөрөгч агаар тэгээд вакуум гэсэн 3 хийгээр эмнэлгийг хангах зорилготой гэсэн үг. Одоо эмнэлгийн ханын систем дээр хүчилтөрөгч шахсан агаар вакуум гэсэн 3 хий билэн байна гэсэн үг. Тэргээ шууд ханаас авах хэрэглэх боломжтой гэсэн. А бас дээрэс нэмээд болооныг хүчлэрчин болоонуудыг зэрэглэх боломжтой байна. А энэ нь болохоор цагта 3 болоон зэрэглэх боломжтой. Зэрэг 7 болоон тавиад зэрэглээд явах боломжтой. Сумдын имлэг болон бусад машины чивд юм уу хэрэгцээний болоонууд эндээс зэрэглээд явж болно гэсэн. Аха. Манай энэ үйлдвэрийн тоноглол нь болохоор нөгөө дэлхийд алдартай брэнд Adicom гэдэг яг энэ чиглэлээр үйлдвэрлэл хийдэг тийм үйлдвэр байгаа. Adicom брэнд үйлдвэрийн тоноглолоор тандгалагдсан юм үйлдвэр байна. Бүх тоноглолд нь Adicom-ийн үйлдвэрийн тоноглол байгаа гэсэн үг.
хаал гэдэг нь өөригөө хянах системтэй. Үйлдвэр маань хизээ яаж ажилласан, ямар алдаа заасан, хэдэн цаг хэдэн минутанд ямар даралтаа хийнүүдэ гаргасан гэдэг өөригөө бүрэн хянаад явах боломжтой. Тодорхойлох. Талаад хугацаа нь 2 жилийн хугацаатайгаар байж байгаа. Энэ дээр мэдээж ажиллах боломж гэдэг нь маш чухал. Энийг харж хамтан ажиллаулна. Тэгээд цэвэрлэгээ үйлчлэгийг энэ дор дор нь хийгээд явах хэрэгтэй л да. Энэ дээр болохоор эмнэлгээс оронтой гаргаж хүмүүсээ гаргах хэрэгтэй. Тэр хүмүүс дээр нь бид нар сургалт явуулаад энийг яаж ажиллах уу, яаж харьцлах уу, цааш нь яаж авч явах уу, үйлчлэгийг хэрхэн хийх үү гэдэг сургалтуудыг шат бүрттэй дор дор нь хийгээд явах хэрэгтэй. Тэр үйлдвэр юу нэг хизээ ашиглана. За одоогийн байдлаар бид нар суур дээр нь тавиад яг үсрэлтэд хийгээд явж байна. Тэгээ дахиад дотор эмнэлэг дотор бас шуумын үсрэлтүүд хийнэ. Тэгэхээр шуумын үсрэлтүүд төр мэл цаг авах бах. Миний ойлгож байгаагаар одоо нэг 7 өдрийн ажил бол байгаа ах гэж бодож байна. 7 өдрийн дотор бол хийгээд бүрэн үйлдвэр ажиллаад эмнэлгийг хийгээд хангаад явчихна гэсэн үг. Таны аав юм бэл? Намайг Соронзон болтын сод баяр гэдэг. За өнөөдөр Говьсүмбрийн аймгийнхаа эмнэлгээр үйлчлүүлэг явж байна. Тэгээд орчин сайжирсан байна. Энэ гоё шин эмнэлэгтэй болсаа бус хуучин эмнэлгээ янзлаад хамгийн гол нь тоног төхөөрөмжих сайн авсан байна. Өнөөдөр одоо би энэ нэлийн шинжилгээ өгөөд явж байгаа. Тэгээд сүүлийн өшөөгийн тоног төхөөр амж дууснаг өвчнийг эрт илрүүлэх тал дээр бас нэлээ агц гарч байгаа юм байна гэж ойлгож байна. Манай эмчнэрийн бас өөрсдийнх нь уур чадвар одоо тэгээд нөө харилцааны соёл бас сайхан байна. Ер нь одоо бас монголч нэлээ хавдар нэлээ газар авдаг очлооч тийм ээ. Тэгэхээр зэрэг хаач очсон одоо бас эрт илрүүлэх багшнуудтай болсон байна. Энийг бол одоо маш зүг гэж ойлгож байна. Тэгээ одоо би бас өөрөө нэг жоохон би өвдөд ингээд үзүүлээд харуулад явхад эрт оншилж байна. Эрт одоо илрүүлж тэрнийхээ дагуу эмчилгээ бас гайгүй сайн хийгдэж байна. Энэ бол яалт одоо Монгол улсын хэмжээнд одоо энэ эрт илрүүлэх өвчнэг эрт илрүүлэх юм бол өөртөө зайлшгүй байх шаардлагатай болоод байна. Тэгэхгүй бол одоо бас Монголд нэлээд хавтар мавтарч одоо бас газар аваад бас нэлээд тэмхүү хүнд байдалтай байгаа. Энэ тал дээр бас нэлээд эрүүл мэндийн салбарынхаа анхаарч байгаа юм байна л гэж ойлгож байгаа. Доногой сайн цагаан дээр тэгээд гой сүмбэрт ирээд 8 жил болсон байгаа. Тэгээд энэ гой сүмбэрт би бас ажилладаг. Одоо амарч байгаа. Тэгээд өнөөдөр шинжилгээ өгөх гэдэг ингээ хүрээд ирсэн байгаа. Нүрийн шинжилгээг нь өгөх гэдэг дагуулаа хүрээд ирсэн байна. Би энэ дэвжиг зүвдээр ирж үйлчлүүлэх гэж ингээ ирсэн байна. Тэгээд одоо ингээ төрүн шуурхай одоо имжилдэг болсон. Манайхаа гой болсон. Тэрэнд нь амар баяртай байна. Сайн сайн. Ерөнхийдөө талцуудэр энэ зөвхөн байгаад байна. Асуудлууд ингэж ярилцаж тэгээд бас шийдвэр гаргаж байгаад бол бас аймгийн орнотгийн удирдлагуудын хэрэгс бол барилж байгаа. Хөнгө оролтын хүрээнд бол бид бүхэн өнөөдөр Говьсүмбэр аймагт эрүүл мэндийн дэмжигчтэй үеийнхаа бүлэгдэнд микрофоныг шилжүүлэхэд таатай байна. Төрийн нэрийн бичгийн дарагтаа бас манай Говьсүмбэр аймгийн өдөө томилтороо бас энэ Говьсүмбэр бид бүгдийн зарж хэрэгжүүлж байгаа шинжлэлийн ажлын хүрээнд тусам жүжигчлэгийн чанар бид тань байна. Сайн. Патриотизм үндэр мобин жингийн энэ төсөл тодорхойлох би дөрвөр хөрөнгө оруулалт хийж өнөө төхөөрөмж барилга байгуулалт тэгэхээр бид хүнтэй ажиллаж байгаа гэсэн үг байна. Заяа нэг юм аа хандж байгаа. Заавал хүмүүс өнөө хаан хийж хэлсэн маса тавхар бас нэг одоо бид нар ч гэсэн сая одоо брендүүдийн авъя гэсэн бодлоос тийм энд бол одоо шинэ Олимпус гэдэг одоо дэлхийд дээр н одоо бидний дугуун дээр одоо нэг төхөөрөмж гэдэг юм зүгээр юм. Тэгээд одоо энэ дэлхийн зургийн ачаар шүү дээ. Тэгээд Атлантагаа тийм зөв болсон. Тэгээд тэрний үрэнд үзэн ингээд үзсэн юм гэдэг хэрэгсэн. Олон үйл амьс үйл. Мөр үстийн мерчэн бодсон. Одоо тайд маань одоо ийм сайхан том төхөөрөмж байгаад биш. Тэгээд одоо басын дуусах нь байна. Би чиннээс нь сулгаж аваад ингээд нэгш өгч. Асуур үстэй бол нэг юм ашиглаж. Сайн ихэд өрөөнд бүгд төгөөш. Тэгээд цаасаа чинь миний гинцсэн билээ тэгээд сэлгэн үзлээ. Тэгээд зүрхтэй зүрхтэй ачаалттай биш тэгээд тийм. Тэр ахаан зүрх. Сайн уу. За миний хүн миний гинцтэй зүрх сэтгэсэн.
Тот бас одоо тун хоёрын хугацаанд арт болно. Сайн арай амжилтсан гэж байна. Дэл тохиролдог гэсэн үг багхгүй одоо нэгсэн том хар бүр гэх юм бол а тэгээ кератометр нь болохоор ерөнхийдөө болон болон эмчлэхт бол шаарлалтаа констелешн гэдэг одоо тэр бүх юм байна. Дурангийн амьд хэлбэр өөрөө шүү дээ юм байна. Энэ бүр үүтэй. Тэгэхээр та бүхэн өдрөд хэрхэн яхах та гэж бодлоо. Гэхдээ хүүхдийн хашлын нэг үүд нь юугаар цэцэрлэгээр зохион байгуулалт. Ер нь максимум энэ амталтаар ер нь өдөрт хичнээн хөвөлчлөлтэй. Бид нэг өдрийн үдшилгээний нэг 100 тонн.